Би юг нь боловсчлон гишүүнийг энэ ноён уул энэ төр дээр нь биднээс хамтар тэмцээд овоо гайгүй шудрагдах юм уу гэж бодсон. Сүүлд нь судлаад байсан чинь бас л яг сүүлд нь уянга Батэрдэн гишүүн тэр нилээ ороод энэс татгалцчих юм уу яасан ч юм дуурхаан болчиход байгаа. Энэ ноён уул дээр бол бид нилээ ажиллаж ирсэн доо. Тэгээ ноён уулагч бас бидний хэмжээнд хүртэл хамгаалж чадаагүй ч гэсэн хамгаалсан юм байна. Тэгэхээр жижигэн төлөвлөлтөй холбоотой асуудал эцсийн нэг сайд нь янз янзын ярианд ороод яг өөрснөө болохоор ашиг сонирхлын зөрчил байгаа мөртлөөс зөрчилгүй юм шиг гэж яригадаад энэ бол жоохон асуудал гэж яриад байгаа маа. Би бол ер нь улсын хурлын гишүүний хувьд бол жоохон асуудал гэж байж болохгүй л дээ. Өөрийнхөө ашиг сонирхлын зөрчилтэй кампанид авчгаад юу ч болоогүй юм шиг тэрийг жирийн яриад байгааг нь бол би ойлгохгүй байна. Нөгөө шударга биднээсийн түгэд цуг тэмчээсэн танигдахгүй болсон боловсчлоо харагдаад байна.